Би дэмж зүг хэлж байгаа банк орон дээр ч гэсэн дэмжсэн байгаа. А банк орон дээр нэг унсан шалтгаан гэхээр 7 7 болоод тэнцсэн. Ягаад гэвэл Саран гэрэл гишүүн, Саран Чимэг Ануужин гишүүд байгаль орчны банк орон дээр санал хураалтанд оролцоод гүйжрээд Конопо дарах хооронд хураалт явсан. Буцаад хураахаар нөгөө өгсөн хүмүүс маань төсвийн банк орон дээр санал хураалтанд орчоод тэгээд дахин санал хураалт явж амжаагүй. Тэгээд сая тэрийгээ Саран гэрэл, Саран Чимэг Ануужин гишүүд тайлбарлалаа шүү дээ. Тийм учраас энэ дээр банк орон унгаасан ч гэдэг юм уу заавал нэг тийм улс төржүүлээд байх шаардлага болов уу гэж бодож байна. А энийг бол зайлшгүй хийх бол ёстой юм аа. Бид нар өмнө Унгар, Эстон гээд бусад баруун Европын орнуудаар явж байгаа энэ ямархуу төвшөнд тэтгэврийн шинжилгээ реформ хийгдсэн бэ гэдээ аваад үзэхэд хувийн болоо төрийн энэ нийгмийн даатгалын асуудлууд нь өөрөө бол маш шилэн болчихсон. Би хэдийн хуримтлал тэнд үүсгэж байгаа гэдгээ өөрөө бүр шилэн дансаар ороод харчдаг тийм байдлууд хөгжөөд энэ бол өнөөдөр бараг тэтгэврийн бизнес нь өөрөө бараг бусад улс орнуудад бизнес болоод хувраад ингээ явцсан байгаа даа шүү дээ. Мөнгөө өсгөж босгодог гэд а манайхны зүгээр болгоомжлж байгаа нэртэд юун дээр гişүүдийн зарим нь болгоомжлоод исэн гэхээр төр 2%, а иргэнээс 2%, 4% гэд үзэхээр энэ өөрөө өнөөдөр төсөв дээр ачаалал 400 тэрбум төгрөг ачаалал гараад ирэх үе. Тэгээ энэ маань өөрөө хин энд хяналтайх уу? Үр дүнгийн хизээ хөртгөн хадгалам зээлийн хоршоо шиг болчихгүй байх тэр баталгаа нь хаана байна гэх мэт асуултуудыг зарим гişүүд бол тавьж ирсэн. Энэ бол бас зүйтэй асуултууд. Бид энэ дээр хянамга хандах ёстой. Тийм учраас бид нар энэ салбарын яамыг яаралтайгаар энэ хувийн тэтгэврийн реформ оруулаад ирээ. Саналуудаа хурдан аваад өргөн барайд тэгээд банк хорон дээр ороод ирэхэд нь хамтдаад ажлын хэсэг гаргаад хилцээд явъя гэд энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдд хугацаатай үүрэг чиглэл өгсөн байгаа. Тийм учраас одоо учрал гишүүний өргөн барьсан тэргуйтэй гишүүдийн өргөн барьсан энэ хуулийн төслийг салбарын яамны оруулж ирсэн засгийн газраас оруулж ирсэн энтэйгээ хамтдаад хилцээд явах нь өөрөө бидний тэтгэврийн шинжилгээ жинхэнэ утгаар нь яг цогцоор нь хийх ийм боломж бүрдэх юм аа. Тийм ч учраас бид нар энэ асуудалд бол ингээд нэлээд нухацтай хандж байгаа шүү гэдгийг бас гишүүдээ хэлээ гэж бодож байна. Ер нь бол бид нар энийг зайлшгүй хийхгүй бол өнөөдөр насаараа бид даатгал төлөөл яваад идэг яваад идэг дараа нь нас барсныхаа дараа нэг сая төгрөг аваад тэгэл тэр хүнний хідэн төлсөн хамаагүй ингээд дуусгар болчиход идэг эсвэл энэ нь хуримтлагдаж өвлөгдөж үлддэггүй гээд энэ гажуудлуудыг бид зайлшгүй засах ёстой байгаамаа. Өнөөдөр тэр голомт ард даатгал гэж зарим эрдэнэт үйлдвэр төмөр зам гэд ерөнхийдөө бас ийм хуримтлалын сан компани ажилтнуудаасаа сайн дураараа аваад тэгээд тухайн хүн мөнгөө буцааж авъя гэвэл өнөөдөр 46 сая төгрөг авсан хүмүүс ч нэг талаасаа эрг үрдэн гарсан юмнууд тэр хувийн тэтгэврийн энэ сангууд дээр бол үүссэн байгаа. А нөгөө талаасаа энэнгээр нь тухайн нэг эзэн байшин бариад мөнгөний алга болгоцсон тохиолдол бас нэг зарим нэгэн дээр нь гарсан жишээ хүртэл ярьж байгаа юм. Тэгэхээр бид нар энийг үнэхээр нэгэн тал улсын хурал хуулиа гаргаж байгаа тохиолдолд нухацтай хандаад цогц бодлогоор үнэхээр тэтгэврийн реформыг хийсэн ийм шинчлэлийг хийхин тулд хамтдаа хилцээд явъя гэсэн байр суртаа байгаагаа нийгэм бодлогын банк орны даргын үед бас илэрхийлсэн байгаа. Банк орны гишүүд нь ч олонх нь үүнтэй санал нэгдсэн байгаа гэдгийг хэлъя гэж бодож байна. За одоо гурван гишүүн дэмжсэн байр сууриас үхэлсэн хилцгийг